За, баяртай Улаанбаатар. Ингээд ийм угаалвар байсан. Одоо харж байгаа дээ, та нар одоо харж аймар гоё юм билээ. Дээш боо. Сайн уу гэрээ? Сайн уу? Сайн байцгаана уу? Сайн уу? Сайн байцгаана уу? Ислам руугаа явъя. Хөө хөө, чи хаашаа явж байгаа? Ислам. Ийш яагаа. Хөөе, тэнлүү ийшээ байгаад чи ийшээгээ ресторан байдаг юм билээ. Өмд өмсөхгүй болдоггүй юм байна. Ресторан шүү. Олон улсын багаан ч бас цэвэрхэн. Аймар харин аймар хөтлөө би юу гэсэн шүү. Явж байна одоо хоолны газар. Үгүй, ресторан гэлээ юм лээ. Аа, shit. Я. Аймар юм байна. Яагаад чи Ямар гайхсан. Аха. Аймар нэ. Буцаж явж чадах юм уу? Аа? Буцаад явж чадах юм уу? Хүмүүсээс аймар юм бэ тий. Ерөөсөө ингээл бас юм хоол. Тэгээ би дандаа аягүй шарсан анууштай энэ гол мах эзэн хэлтэй махтай сонгодог. Энэ нөгөө шарсан Энэ нь авчи. Би Аннастай дахиад захиалсан шүү. Аннастай дахиад чинь шинэ жилээр хоёр мэддэг байхгүй юу? Тэгээ бас бүгдээрээ шинэ жилийн баярын өдрүүдээр явж байгаа юм чинь гоё. Аннастай дахиад авчи заяа. Энэ кофе надад таалагдчих байна, гоё кофе байна. Энэтэй бас ийм. Энэ кофенд оноо өгөөрэй. Ээж, энэ кофенд оноо өг. За, ямар оноо өгөх вэ? 10-аас 10 гинэ. Манайхаан. Ёстой гоё кофе хийсэн юм шиг байна. 10-аас 10 гинэ. Манай. За, вагонд гоё бид хоол захиалж идлээ. Том махтай маа. Хоол нь ямар амттай юм? Гоё юм. Аль нь таалагдчих? Миний хуваа. Дээс нь зүсэд. Зүүн зүсчих юм уу? За, минийхэн зүсчих. Миний өгч том охин болсон юм чи одоо зүсч мөсөн шүү дээ. Аа, зөв. Тэгээд ганцаараа л. та Ээж, та идэх юм уу? Энд бас идэх. Oops. За, чойр дээр ирсэн. Чойр. 11:30. Унтсан. Гомдсон юм уу? Одоо нулимсыг харъя. Уйлаа, уйлаа, уйлаа. Илээ, илээ, илээ. Тэгсээр Юу ч уйлчтэн тий. За, чам сэтгэл ямар юм? Онгоцоор чиж би чинь зөндөө явж ирсэн шүү дээ. Одоо вагоноор явсан чинь ямар юм? Вагоноор жоохон сонин. Тэр сонин сонирхолтой бас тий. Үгүй. Би онгоцоор яг хоёр удаа. Би ч хэрэгтэй онгоцоор ирнэ шүү дээ. Ээж. Одоо аль хэд ирсэн байгаа мó? Тийм үү? Хаа. Ээ, хүний гар авч. Монголдоо л байгаа шээ. Стил Монголдоо л байна. Хоноод өглөө боллоо Хятад очино. Үгүй, нөгөө онгоцоор явсан бол 2 цагийн дараа ирсэн байх юм уу? Тийм шүү дээ. Онгоцоор явсан бол одоо бараг яг би чинь бууж байгаа. Одоо юу? Үгүй, онгоцоор явбал одоо ирсэн байх юм шиг. Тийм. Тэгсэн чи Би тэгэхэд хоёр тэгж бодсон байхгүй юу? Бас вагоноор ингээ явах юм бол ингээ хараа штэ. Хятадын тосгон мосгон Монголын маань одоо ингээ чойр өртөө мөртөө ямар байдгийг гэх. Тэгээ энэ чинь Эрээн замууд орно, Эрээн орно, Эрээнээс цаашаа зөндөө хятадын хот. Хотууд байгаа шүү дээ. Тэр хотуудыг ингээ нүдээрээ харна. Онгоцоор явахлаар чи ерөөсөө харж чадахгүй шүү дээ. Дэлхий л харагдах юм уу? Үүл л харагдана шүү дээ. Тэгээ газраар явах чинь ингээд оо хятадын тосгон ийм бай, хятадын хөдөө чинь ийм байт юм бэ ингээд хамгийн чухал нь харах байхгүй юу? Би тэрийг нь харуулахын тулд та хоёрт вагоноор яваад байгаа шүү дээ. За олон улсын бууны нэг давуу тал нь бас эндээ ингээд утсаа зэнгэлчих юм байна. А эндээ утсаа зэнгэлчих юм ээж нь бас харуулж байна. Хүүхдүүд яагаад дандаа хоёр давхрын оронд дуртай байд юм бол? Үгүй наа хүнжил чинь унлаа хөш. Унд унуулаач муухай шалан дээр очих гээд шүү. Тэгээ унтаарай. Гохон гохон. За унтчих өдрийн унтлагаа хийгээрэй. Хөөе. Өдрийн унтлагаа хийгээрэй. За. Миний унтж байгааг харна. Өөрийнхөө ирээхээ утсаараа За ингээ вагоноос буугаад эрээн дээр ирээд энд шалганаар орох юм. Бүх ачаа бараагаа ингээ аваад хүмүүс орцгоож байна. Тэр хооронд нь энэ доторхыг нэг шалгадсан юм шиг. Ээж олон Эндээс гарч ирээд энд дэлгүүр эд юм бэ. Энд ингээд дугаар авч болох юм байна. Тэгээд дэлгүүрээс нь бид нар юу авлаа? Ийм авцгаасан тий. Ice cream. Би ундаа бас гоё л ундаа юм. Уншилт би авсан юм гэсгэе. Энэ ундаа таалагдж байна уу? Таалагдж байна. Cheers. Хэдий? 10-аас 10-аас 10. Чиний зарим ямар? 10-аас 9. 9 бас аваад гайгүй наа чи. За боллоо 10-аас 9.5. Нэг давхарт байж байгаа хоёр давхар руу гараад ирлээ. Энд нь хүлээлгийн танхим байх юм байна. Бараг 2 3 цагийн дараа вагон маань хөдөлнө гэж байгаа шиг дээ. Тэгээ бид нарыг дуудана гэсэн ямар ч ажилтан. Арайч 4 цаг биш үү? 4 цаг ээжээ. За тэгээд юу яа гэсэн. Энэ хоёр тоглоом тоглож үзүүлье гэнэ за. Жангу жангу ди жангу усан хагатай ди жангу. Нэг зөвлөө. Хоёр уучлаа уучлаа ди жангу. А тэгээ хамгийн сүүлд нь ингээд дэ жангум гээд хайчлаад аваа юм уу? Одоо бас яа дим? Ингэх хэрэгтэй юм уус. Дийлсэн үү? А чисээ хайчраад хийчихээр нуруунд дээр ингэж байгаа юм уу? Pizza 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 banana in box Pizza Hut A pizza B B B pizza A pizza B pizza. Ихэд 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 болно. Чадчихлаа шүү дээ. За бид чи одоо 2 цаг вагоноо хүлээгээд одоо ингээд иймэрхүү л цагаа өнгөрөөгөөд байж байна. Жангум жангум Яа. Чи ингэж чадахгүй юм. Тардлаа гэж. Тардлаа хурны гал вагон. Тэгээ энэ цаанаас нь жоохон удаан явж гин. Богд руу явж байгаа. Богд руу явж байгаа маань энэ. Вау. Тийм байгаа тэр нүх байгаа тэрнээ хүмүүс явах юм биш. Йоо, энэ чи юу? Ямар юм. Ямар гоё уулнууд вэ? Тэр нөгөө чинь вагон явж тэр доор та. Аль? Өөр ингээ өдөр байгаа шүү. Өдөр байгаа шүү. Өдөр шүү. Тэр одоо 12 болчих шүү. Сэртэй бай. Энэ дотор агуу байсан. Энэ дотор агуу байсан аймар гоё уултай бас. Энэ бүр аймар Хүмүүс ордон юм шиг байлээ. Та суудаг юм байна ингээ. Гол та нар голыг харж байна уу? Аймар гоё. Голыг харж Харин яг нүдээрээ харуул. Like, subscribe дараарай. Голыг харах юм бол like and subscribe дараарай. Манай арай бас бичлэг хийзээ. Манай дүү ч гэсэн YouTube хийж байна. Та нэг харуул шүү. Чамайг ч гэсэн харуул. Би чамайг харуулж байгаа шүү. Би чамд харуулж байгаа, за болъё. Байна. Би байна. Тэгээд Манай дүү байна. гэрэл тусаад байж байна. Манай дүү би. Байгаль манай ээж. Би манай ээж. Сайн уу? Хүүхдүүд аа. Миний хүүхдүүд влог хийж байгаа юм уу? Тийм ээ. Байгаа. Орж. Алга тэнгэрээ ус мус цас. Өө ээж. Алга тэнгэрээ алга ус мус цас. Тэглээ. Чи өөрөөс нь няцруулсангүй шүү. Тэ? Алга тэнгэрээ алга ус мус цас. Өө. Тэглээ хамгийн няцруулсан. Алга тэнгэрээ алга мус мус цас. Ус мус цас. Өө ичүү нэг ээ. Няцруулсан. Алга тэнгэрээ алга ус мус цас. Зя Бээжинд ирлээ. Зузаан малгай тайлаад ээжийнхээ нимгэн малгайг өмсчлөө. Унаа явчаач ээ зүгээр. Унаад наадхан дээр суугаа явчихаа. Суугаа би чамайг гулсан явчих юм. Тийш яв. Шууд яв. Яв яв цааш. Яаж гарах хүмүүс нь? За Бээжинд ирсэн. Бээжин жан. Тэгээ манай буудлаа тэнд л авсан. Аймар гоё. Яа. За амсаа үсттэй. Халуун байна. Халуун. Яттай хон аймар гоё юм байна. Ийм авсан бас ийм цэцэгнүүр авсан. Аймар гоё зээмэг шиг юм байна. Тэгээ дээ. Гоё юм тий. Нөө тойроо халуун, тойроо халуун. Гоё юм боц тий. Таны та авсан уу? Би өөрөө гоё юм шүл халз. За би энэ хоёр охины ээж нь байна. Буудал нь гоё юм байна. 7000. Бас юу мандарин биш. Хараа ийм биш. Энэ нөгөө тойрын сая эзэнт харагчин биш. Пөөзөн чигч Юу юм. ч хайцсан. Тэр яаж Үгүй бараг. Үгүй ээжээсээ Ийм ус авсан уу? нэг л ус авчи тийм. Намайг хүргээд уудсан штэ. Надад ч ус нь ямар ус? Аймар том байна. Юу наа чи? Мэдэхгүй чихэр юм шүү. Тэр усыг аваа. Ямар хүйтэн юм бэ? Хаанаас ус? Лангуун дээр ус юм уу? Ээж. Одоо аймар том байна. Том. Байхгүй л дээ. Зүгээр тамыг харуулж ирсэн. Манайхаа энийг хараа. Юу вэ? Баншин чихэр биш хартаа. Манайхаа энийг хараарай. Манайхаа энийг хараа. Аймар гоё юм байна. Цэцэглэн чихэр. Манайхаа энийг хардаа. Энэ жинхэнэ юм уу ээж? Гялцахгүй л харахгүй боллоо ш. Явъя. Яцгаая. Юу ах гэж усахгүй л орж ирсэн юм шүү дээ. Амар хорьё халаа. Ээж орё. Ийм. Ягаан өнгөтэй орой тий. Ягаан USB тий. Ингэж За усаа авчдаа гаръя. Манайхан энэ Raspberry will ийм шүгэлддэг тэгэхээр тэгээд Аа тий raspberry blueberry. Тий. Blueberry blueberry. Ийм ягаан нагаа. Тэгээд ийм төрөл гарсан байна. Ийм төрөл гарсан байна. Тэгээ ванильтай гарсан байна. Мэдэхгүй. Чи за аль нь авах юм? За нэг авч. Энэ томоос нь жижигээс нэг авч. Үгүй наад чинь биш ээ. Энийг авмаар байна. Ийм ийм. Хоёр талтай юу? Тийм. Хоёр талтай. Энэ нөгөө Монголд идчихсэн юм бодож. Аа тийм биш. 8 ёо. Энийг бас авдаг. 8 5-ын төлөө 4000. 40. 4000. 8 5-ын 40 хаа. Улаан цавган дээ манай. Энэ юу вэ? Тэглүү сайнны усыг хаан сэсэ. Үний ардаа энийг авбал бүр хардаа тоглоом. Тоглоомтой. Бэлэн гоймон авбал бүр тоглоом дагалдуулж байна. За одоо яаж тэ Ванфужин орох билетээ аван заяа. Яаж авдаг вэ? 二号线гэсэн байхгүй юу? За. Би хавцтай тоглоом дээр авсан байгаа. Энэ хоёрыг. Хэвээ мундаг авсан тий. Тэгээд түүнээ баярлаад анхны удаа өөрөө авсан. За хэдэн зоос яагаад явлаа? Аа нөгөө 21 зоосоор би 11-ээр үзээд манай дүү маань 10-аар үзээ тэгээд нийтдээ 10 мянга болсон. 10 мянгаар нь энийг авсан. 10 мянган төгрөг тий. Эднэрийг авсан. 10 мянгаар юм гурван тоглоом. Энэ минийх манайхаа. Энэ миний би нэг авмаар байсан чи авсан. Бас энийг авсан. Энэ манай ээж маань заагаад аваад авсан тий. За одоо бичлэг шүү. Сайн байцгаана уу? Тасыг юм байна. Гэтэ гадаа биш байгаа шүү. Би амсан. Манайхан минь. Ямар байна? Муухай байна гэнэ. Нааш хүний замаас холдоор байна. Муухай байна гэнэ. 10-аас 8. А бас гайгүй л наач дараа. Ингэж юм л угаасаа ууж ирсэн ч тийм мал яаж. Ямар байна? Харуул авчих. Ямар юм бэ? 10-аас 9. Бас өндөр л оноо авч шүү дээ. Юу нэ? За энэ чинь үлээ 14 номерын галт метрон суугаад шууд буугаал нэг энд юу юм бэ? Попланд нэг. Лабубуны дэлгүүрт ирсэн. Лабубуны дэлгүүрт ирсэн. За. За эндээс ингээ орж ирээд ийм хөөрхөн тоглоомын газар байт юм. Хөөе малгай толгой зарч шин. Ха? 起来了。真的这样呢。加油！加油！ Ширээ болгон дээр нь сармис ингэ тавьчихсан юм шиг. Ингээд тэр сармисыг яг иддэг юм бэ. Эндээс орж ирээд тийм эндээ ийм юмтай. Яра сармис. Аа, би сармис идэх. Би чадах юм уу? Би Аймар гашуун штэ. Исгэлээ. Нээрээ исгэлээ. Нээрээ исгэлээ шүү. Тэгэхээр тэр яг энд нэг ойрхон замын цаана буудал буусан байгаа. Ингээ гүүрт аваад энд 5 дугаар эмнэлэг гээд элэг үздэг 302 гэдэг элэгний хамгийн сайн эмнэлэг байт юм байна. Эндээс ингээ орж ирсэн шүү. Аяга тасаараа тэр энэ. За, яах нь харъя. Бас би ч анх удаа гэр бүлээр аялж байгаа. Хоёр хүүхэтэнд хоёр хэдэн аав нь гахай ширтэй хоол захиалсан. Чихэргүй дүүфүний сүү. Энэ болохоор зүгийн балтай цай. За, манай хоёр хүүхэд амьтны хүрээлэнд очиж могой барьж үзлээ. Энэ бүр хар даа юун дээрээ тавьчихсан. А та хоёр айхгүй нү? Тайсан. Ийм үргэлж байна. Ийм үргэлж байна. Яг нэг жижиг юм. Аймар том. 500. Ямар вэ? За. Сайн байцгаана уу? Өнөөдөр ийм машин. Манай анаа танилцуулъя гэж байна. За, одоо ийм би яа. Энэнгээр цол юм байна. Би зоосон тоглоом дээр аймар ихийг авсан тий. Дандаа авдаг болсон. Би нэг. Дийлэхгүй шүү дээ. Хөө. Болох нь ч болж байна. Ийм байна. Тэгээ гарт нь алдаа зааварч юм байна. Шууд хай. Хөөх ийм том гэж. Миний Хөө энэ ар ийм юм том. Болохгүй байна чиний. Чиний хагараад. Яг лаг болж байна. За, оръё. Хаана ирч үү? Нүдээ. Ихтэй яасан. Хүн амьдарч болох уу гэж шалгадаг тий. 到了那个什么时候才做？到了那个时候。按相见的时候，在某些位置两相见。后天的话，明天早上下来刷房卡的时候，就会有。 За. Оо. Гэсэн чинь Тэр нь юу юм? Ямар цай юм бэ? Ээж энийг битгий уугаарай заа. Одоо нэрүүдээ бичээд байгаа холилдоод. Энийг уухгүй. Энд нь юу вэ? Юу юм? Яа нэг иймэрхүү. Book now for tomorrow. За. Чи огт явахгүй байна. Явж. Яаж яв? Ог зүгээр л хойшоогоо алхах чинь. Хайц цаа. Харъя да. Хайц цаа. За, юу ямар худалдан авалт хийгээ ачив бас төлөвлөгөөнд байгаагүй худалдан авалт хийгээ ачих юм уу? Тэгээ яадаг шиг ид шидтэй үзээ үзүүлээрэй. Яадаг ид шидтэй юм авчихсан юм? Ингэдэг юм чинь. Ингээд. Энэ метроны буудал ингээ гарч ирээд шууд нэг номерын метро шууд ингээ хүрээд ирдэг юм байна. Ингээ гарч ирээд л ийшээ. Өнөөдөр 1 сарын 1 амралтын өдөр болохоор хүн ихтэй байна оо. Хятадууд чинь шинэ жилийг тэмдэглэдэггүй гэдээсэн чи юу аймар тэмдэглэдэг юм. Нэг дээш нэг доош нэ. 注意脚下台阶。 Чихэн үү? Тийм ээ, чихэн нэг нь дээшээ нэг нь доош. 好您的随身物品， Юуны нааш 避免丢失。 Одоо хаана ирсэн юм? 过愉快的一天。 Universal Dear Studio. guests, we are having heavy guest Америкчуудын traffic кино at the хийдэг moment. газар жижигрүүлсэн гэнэ. Please follow the instructions of our team. Тэр буудал нь байна даа. Хамгийн сая төгрөг гэсэн. Тэр хэвчээ. Ингээрээ нэвтрээд цаашаа гардаг юм шиг шүү дээ. Universal Studio Beijing. За ингээд гэр бүлээр ирсэн. Өнөөдөр чинь 26 оны 1 сарын 1-ний өдөр шүү. Тэнгүүт ингээд өөдөөс нь 26 оны хамгийн анхны өдрөө. За 25 онд Даймаа ямар царайтай байсан дараа нь үлдээч Даймаа наашаа. Даймаа царайг нь харуул. 10 жилийн дараа бичлэгээ үзэхэд. Аа би чи ийм царайтай байсан юм. Ээж аа бичтэй мэ. 都有平等机会体验本景点，并缩短排队时间。本园区禁止插队，插队行为发后，一定要排在您前方的游客先。为尚未排队的 Одоо газар болгоноос авч байна. 工作人员协助的情况下，出于 Шүү. Аймар гомдоо юм байна шүү дээ. Бараг ингээд болоо юм шиг. Ерөөсөө ингэж явахын тулд бараг 90 минут зогссон биш. 真是精彩的表演，他们肯定花了不少时间才记住了所有的舞步。好了，我来介绍下一位歌手。Одоо ийм энэ энэ одоо Монгол зүүн. Үгүй ятаа зүүн. Үгүй Монгол зүүн. За ямар байна? Ээсэ. 10-аас хэдэн юм? Сая гэхдээ юу гэж авч шүү дээ. 13 юан авч шүү дээ. Шимтгэл гээд Оо тэр болио. 10% нь авах байхгүй юу? Энэ дүүгээ шоолоод. Одоо Куку панда дээр ирсэн. Папа, за наа. Аа зүрийн дараа эднээ зогсоорой. Би шууд хар ойшруулахгүй юм шиг харагдаж байна. Куку пандагийн тэнд ирсэн байна. Одоо хоёр Куку панда үзээ. Тэгээ Харри Поттер үзээ. Тэгээд бүүр шүн одоо тэгээд л явна да. Харри Поттер. Тийш зогсож байна. За ингээд Бээжин дахь аялал маань Universal Studio-гоор ингээд ер нь өндөрлөлөө. Одоо Улаанбаатар руугаа Хөх хотоор дамжаад явахаар болсон байгаа. Ингээд Бээжингийн хойд зогсоол дээрээс Хөх хот руу. Хаашаа? Хурдны галт тэрэг. Метро. Метро. Зам дээр энийг юм явж шиг. Бүх хотын метронд суух гэж тий. Метро, Метро, хурдны галт тэрэг. тэрэг. Одоо байгаа хурдны галт тэрэг дээр суух гэж байна. За. Тэ энэ аа. Тийм штэ. 时间套，荷兰陈皮在这里边，荷兰陈皮。这个是个包括面霜啊，面霜也有，面霜这个眼霜啊，这个精华里面都有，这是个套盒啊，在万达广场卖是5000多，在2000多块钱，2000多块钱。 Сайхан нам. Яг олон нийтийн газар жижиг байгаа шиг. Автобус 1 юан. 1 юан юм байлээ. 1 юан чи 500 шүү дээ. 2 юан байсан шүү. Хөх хотын олон улсын эмнэлэг гээд ийм эмнэлэг байдаг юм билээ. Энийг бас хажуугаар нь гараа явсан байгаа. Нохойтой такси яана. Яас гэж хүрдэг. За тэдний юу вэ? А за араа. За. За тэгээд наа чи өөрөө тэгээд. Бай бай. Араа. Би асуумааргүй. Энд 83 номер яг ирдэг юм биш. 安倍女将军不要了，共赴这场绝后盛宴，欢迎进店选购呀！亲爱的顾客，欢迎。